Буцгаа 10 минут рекорд хийгээл. Чи бүр гоё enjoy, genuinely enjoy хийхээр бичлэг хийх хэрэгтэй. It's okay. Бичлэг бол бичлэг. Ингэлээ. Пэглээ. I have an idea. What's your idea, boy? Ингээ. Аа, яа, орой байсан бол яг бүтчих байсан юм биш. Хөөе, мөстэй водка, мөстэй водка. Дугаар аль та. Гэстэ. Ер одоо газ солиодох. Мөстэй водкаг хайгаа шүү дээ урдаа. Аа, нэрээ. Өө юу вэ? Яаж 55 видео яваад байгаа? Аа, stream үүд байгаа юм уу? Тийм олон stream хийсэн юм. What the fuck? Аа. Аим нэлээд олон stream хийдэг. Э. Look at this. Миний ширэг үсттэй пэглээ. Ой, stream ийг үзэнгүүт миний зарим дээр нь миний хоолой яваад байна. Аргагүй штэ. Гэхдээ 49 viewer яа яаж. Энэ Roblox Fruits Part 3. Вал байна уу? Байна. Вал байхгүй. Хөөе. Ой, чи вал татчаа штэ хэвэнка вал дээ. За. Ой, Пегли миний item байхгүй. GG's. Өө энэ Unbreak ирээ алдсан. Яа. Өө яад гад. Яа би яг тийм байсан. Тэмка. Клеймд ээж явахгүйсэн юм бэ ёо. Вау. Ёо. За би өөрөө дахиж Minecraft орохгүй л. Би чиний item чи restore хийгээд өгье. Ямар лээ. Орохгүй. Ном бриж алчаа. Яа. Энийг би аллаа. Карма. Тэмхэг яац байхад алцсан юм? Гэ дээр нисээд ээжсэн чи л үхсэн биз дээ. Яа. Зүг зүгээр л явах юм. Тийм зүгээр байсан үнийг алаад. Яа. Умбрэж хийж алдсан үе item өөр аавна нэс тэгээд. Яа. За орой болтол нь би сайхан гоё тий фаны ч юм уу үхэхээр тилдэрмээр тийм юм. Байж та. Юу XP гинэ. Пүү shop. Пүү ста. Пүү. Катакас ямаа тэр вэжийг нь 2 2 3 4 5 аав гэсэн. Яа, бүтэхгүй. Ста би нэг сая 200 одоо үгүй 750 болоо. Одоо ороо бүгдийг аваа. Юу ч үлдээхгүй аа зөө. Бараагийн дуусна яа. Юу авах вэ? Оо энэ Unbreak shop. Энэ ч яах вэ? Энэ ч яах вэ? Пүйе. XP ан. XP байхгүй юм шүү. XP байгаа шүү дээ. XP bottle байгаа шүү дээ. Where? Аа. Өөрөө хайгаад Miss Cleans дээр. Miss Cleans дээр байгаа. Commands дээр биш 25 мянгаар 50 level авна гэдэг шүү дээ. Даад надад 25 мянга байхгүй гэвэл яах вэ? Чаас. 25 мянга. Тийм. Энэ тэр commands дээр. Elytra 2000. What? Wow, free Elytra. За би гарлаа. За энэ Энэ shop ыг би орой засна, тэгээд гар угаасаа сервер restart хийх юм чинь би shop оо засахаараа юу яа. Сервер restart чинь. Та нар Тэр чигээрээ. гарааг багтан тоглоод. Юм авахгүй юу гэдэг. Ой, би юмудаа item өгье. Миний basic л битгий copy дод үлдээчихдэг үү. Би на basic чи шөнийн 3 хүртэл барьсан. Хой, тэв качим дээр wall байхгүй юм уу? Юу? Wall уу? Wall байхгүй юм уу? PC-н дээр чи байгаа сте wall. PC-н дээр бол байгаа л та. Өөдөд штэ wall юу тоглохгүй. Чиний update хийхгүй бол нэр чинийх чи бараг 2019 онд явж байгаа сте. Яа, наа юу гэж бодоод байгаа юм бэ чи? <laughs> Би бас update хийх юм биш үү бол update хийхээс. Энэ update тийм том биш байгаас. Чи та. Зоо Энэ хэр Пегли. Update хийцэн би тоглож байгаа шүү. Яава юу наадах чи байж чи. Мэ YouTube дээр чи байсан. Пегли. Энэ ямар шоу тоглоом бэ? Аа. Чихэн биш л дээ. Аа. Ингээ яа. Пегли гарцсан юм уу? Ээ гарчлаа. Над руу найз яваад би өөр аккаунт. Оо, Amazon TikTok-ыг авахаар санал тавьсан юм шүү дээ. Аа вау. Аа? Amazon TikTok-ыг авах гэж байгаа юм уу? Харин авах худалдаж авахаар санал тавьсан гинэ. What? Зүгээрээ да нүка. Америкт Amazon ban дсан шүү дээ. Биш ээ, TikTok ban дах гээд байгаа шүү дээ. Аа тийм шүү. Компьютер сэлбэг хэрэгсэл ороод тэгээд энэ дээр чи юу вэ? I 3 12 ингээл гараад ирэх. Тийм код татж байгаа юм уу? Аа. Ингэж гарч ирэхээр чи яасан гэлээ? Яасан гэсэн үг вүлээ? Надаа ак байхгүй юм шүү дээ. Танд аккаунт байгаа өстэй ахын чинь. Тэр чи ахын найзынх нь эс. Энэ гарцсан байна гэдэг чи юу гэл байхгүй юу? Энийг авнаа. Би энийг авахдаа л авна даа. Би энийг авахдаа л авна зөө. Тэгээ яг ком гоё болно. Юу авах заав нэг даа. Би энийг авахдаа л авна. Юу авах гээд байгаа юм? 12 100 F үү? Гэ F болцохоор яадгийг би ойлгохгүй л байгаа л та. F нь GPU авахгүй. Integrated. Дотроо GPU-гүй юм гэсэн үг. Чи заавал GPU-тэй байж ич наадах чи ашиглана. Чамд GPU байгаа юм чинь чи наадах авсан л. Аа. Байж та. Аа. Аа цар болсон. I3 12. Ээ. Нөгөө Ombre дээр одоо баах юм авчнаа. Одоо яавал гэж орой бүр restart хийх юм шүү. Бүр restart. Бүр хөөвлөө. Бүтнээрээ ингээ restart хийх. Тэгээ бүр бүх юм бүх юмараа. Тэгж ойлгосон шүү дээ. Эма маяр. Нөгөөдөр маргааш үлээ. Баба ялах юм. Маргааш нөгөөдрөөс юу IShowSpeed Монголд ирж магадгүй гэсэн шүү дээ. Аа, ирээ яхавт фэнүүдтэйгээ ямар уулзах юм биш. Уулзлаач нөгөөдөлөө баг хүүгөө баг барьж авах юм зодох нь. Тэгээ орилоо чарлаад одоо цагдаад өгөөд би барьж өгнө гэсэн. Тэгээ галзуу амьтан байх мороглоо шилжүүл наатах. Хов хов яа. Би IShowSpeed hater юм биш үү? Наа. Гэтэ IShowSpeed надад ямар ч гай учруулаагүй л дээ. Аргагүй ч уулзаа үгүй юм чи. Чинь тэгэл funny явчих гал юм тэгж байгаа шүү дээ гэж эхэлж байгаа шүү дээ. Үнэ. Гэтэ тэр өмнө гэтэ надад нэг таалагдгүй юм уу? Ядаргаатай. Хайлтал ороо харангуут пүү виста гэ. Наа чи ямар ч тийм дүрэм мүрэм нэг зөрчөөгүй ш наа чинь яг зүгээр өөрийнхөөрөө л явж ирсэн. Оо! Хаа явчих. Йоо, зүрхээр. Slash spawn гэж. Spawn гэж бичсэн шүү дээ. Оо, хүний анги. Claim гэж бичээс. Оо, хүний анги. Guys claim гэж. Guys claim. Чаа бас. Guys claim. Slash claim. Энийг ямар нэгэн хүнд зориулав. Оо, миний anvil госчлаа. Яадаг гажиггүй. Энийг ямар нэгэн хүнд зориулав. Хөөе. Ой, fly-ыг худалдаж авал яах юм? Fly худалдаж авах боломжгүй. Fly худалдаж. Shop-од command дотор байна шүү дээ. Аваад үзэхгүй юу? Хайр мөнгө. Энийг ямар нэгэн хүнд зориулав аашиг. Э, XP гү. Гой гой. Яа, амьдрал хэцүү бэ. Яа, за зөө. Арай амтхныг олчмоор байдаг. 200 багтаагаад I3 болчмоор байдаг. Let me know. Meow, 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 let me know. Энги. Let me know. Тэр Темка юм уу? Хүүстат. А үгүй Рубен ээ шүү дээ. Хөө Рубен. Хөө Дэлхийн ороод худалдаад авчлаа. Гөө одоо fly худалдаж авсан гээд одоо нэг сарын бан ирэх ааш. Тийм үү. Тэр fly 7500 гэж штэ. Бэн, commands дотор байна. Тэгээ энэ чи нэг хүн нисээд байна л да. Одоо худалдаж авдаа. Худалдаж авдаа наадахаа. Мөнгө байхгүй яа гэдэг. Чи мөнгө байхгүй. Яа, за тоглосон юм байна. I'm Steve. I'm Steve. I I'm Steve. Yes. Яа. Оо, одоо хөө энэ Рубен ч нааг one shot чадсан шүү. Сервер will restart in 5 дахь гэлж. 5 гэлж. You guys played on unreleased server. I mean restart гэнгүүт чинь Oh my god. Reset гэж reset. Аа, reset тийм үү? Чи reset. Оо, яадаг билээ? Т Т Т Т бол Т. Nice. In China right now, the countries like the United States, Тийм үү. terrifying. See, for Гажиг. long now, cheap China has been the position of products out of the Э, тэгээ одоо бүх хүний юу ч байхгүй тэгэл дахиад шинээр эхлэх юм уу? buy You guys are played in un. Пегли. Яах юм? Пекли валдах юм уу? Наа наа чи валдъя. Э? Э 10 минут нь.